Чи энэ өдрийг бүх насан туршдаа амьдралынхаа хамгийн аз жаргалтай өдөр гэж дурсаж явах болно гэдэгт итгэлтэй байна. Чамд баяр хүргэе. Үгүй аав, хурим чинь маргааш штэ. Би мэдж байна. Харин тийм болохоор Хоёр настай хүү жирэмсэн ээждээ хэлж байна гинэ. Ээжээ, манай дүү яг Чингис хаан шиг хүн болж тарина. Яагаад тэгж бодож байгаа юм нөхөө? Би шал угааж яхад чинь сахлыг харсан юм. Байшин барьлаа. Хэдэн сарын дараа нуруу. Шүүхүр болж тоосхыг буруутгав. Чамаас л болж энэ байшин нурлаа. Би ямар ч хамаагүй, намайг анхнаас л хазгай өрсөн. Элсийг буруутгалаа. Чамаас л болж энэ байшин нурсан байна. Надад ямар ч хамаагүй. Намайг зуурсан хэмжээгээр нь л байсан. Соймтыг буруутгалаа. Ерөөсөө чамаас болж энэ байшин нурсан байх шүү. Аа, болиод өгөөрэй. Би тэнд ч огт байгаагүй.